Шил арчигчийн шингэнийг хэрхэн шалгах вэ? Энэ тун энгийн. Та машинаа хөдөлгөхөөс өмнө эсвэл хол замд гарахтаа бас бензин авах үедээ шалгаж байж болох юм. Ингээд хамтдаа шалгацгаая. Шил арчигчийн шингэний байрлах савны тагийг за ийм зурагтай таг байгаа. Үнийг онгойлгож үзээд за ихэнх машинууд дээр төвшин хэмжигч юм хэмжүүртэй болсон байгаа. За хэрвээ доод төвшин дээр очисон бол та нэмэрээ. За энэ бол хийвэн байгаа гэсэн үг. За шаардлагатай бол та амсрыг нь дүүртэл нэмж болно. За мөн орчин үеийн машинууд дээр шил арчигч шингэн дууссан тухай хянах самбар дээр мэдэгддэг болсон байгаа. Ийм болохоор та шил арчигч шингэнэ заавал нэмэрээ.